шинэ 30 жилийн эхлэл. Энэ бол төр иргэнийг холбосон гүн. Ардын намыг ялалтуул Монгол улсын тусгаар тогтнол бүрэн байдлын төлөө ялалт байх болно. Ард түмний ялалт. Нөөцний хулгайваа Юу дэмжинэ. Энэ оюутны засгийн газар юм өгөөш юм хийж байгаа. Тэгээ зарим үедээ яана энэ хүн маань хамаагүй ингэж шудраг загж жагаад айдгийн өмнөөс нь. Хийж байгаа ажлууд нь бол ард иргэдэд нийцтэй сайхан ажил хийж байгаа шүү дээ. Бишгүй тэр авилгатай улсуудыг одоо яаж байгаа шүү дээ. Тод илрүүлээ. Ардын намд бол үрдэн гэл хараа. Дэмжинэ. Дахиад шинэ нам гаргадаг тэр нь жигдэрх гээл баахан асал нэг баахан нэг юм юм нэмэгдээд бас хэцүү болдог шүү дээ. Тэгсэн дээр хуучин намыг гаргаад одоо энэ дээр нь гаргаад үзсэн шүү дахиад. Тэр авилгалуудтай бол сайн тэмцэж байгаа шүү дээ гүрх юм. Тэд сайн тэмцэж сайн л байгаа. Даанчдгийг ганцаардд юм уу? Бас яад юм мэдгүй зарим зарим юмн дээр алдагсан байгаа бах тоо. Ард түмний ялалт. Монгол ардын нам.